Тэгэхээр өнөө өглөөхөн ялангуяа Их Британий сонин сэтгүүлүүдээр ерөнхий сайд арай гэж үлдлээ гэсэн гарчиг нийтлүүд бол ихээр гарч ирсэн. За учир нь Их Британий ерөнхий сайд Борис Джонсонд итгэл үзүүлэх асуудлаар парламентт нь санал хураалаа. За санал хураалтын үр дүнд Борис Джонсоныг ийхүү арай гэж үлдлээ гэсэн маш бага зөрүүтэй одоо ялалтаар бол тэрээр ажиллаа авч үлдэхэр болсон байна. Brexit буюу Их Британь Европын холбооноос гарсан явдал, за мөн хөл хорионы үеэр үдшиглэг зохион байгуулсан гих мэт асуудлуудаараа Их Британий ерөнхий сайд Борис Джонсон олон нийтийн дунд нэр хүндээ ихээхэн унгаагаад байсан. Тэгвэл түүний улс төрийн ирээдүг шийдэх, итгэл хүлээлгэх хэсэг тал дээр Их Британий парламент санал хурааж, парламентийн гишүүдийн 59% саналаар суудл дээрээ үлдэж чадсан байна. А гэхдээ 59% санал гэдэг нь 63 хүний саналын зөрүү болж байгаа. Инснээр Борис Джонсон олон нийтийн парламентийнхаа дунд ч нэр хүндээ алдсан, ажлаа үргэлжлүүлж хийсэн ч үн цэнгүй байх болно гэж Их Британий Times сонин онцлон бичсэн байна. За санал хураалтын үр дүнгийн талаар Борис Джонсон өөрөө хэлэхдээ сайн мэдээ гэж үзэж байгаа бөгөөд цаашид гол асуудлууд дээрээ төвлөрье. Үүнхээр ард иргэдэд хамаатай асуудлуудаа ярьж эхлэе гэж хэлсэн мөн л олон нийтийн бас дургуутлыг бол хүргээд байгаа юм байна. За тэгэхээр Их Британий ард иргэд ер нь яагаад ингэж ерөнхий сайдтаа итгэх итгэл нь буурсан бэ гэдэг асуулт бол гарч ирнэ. За энэ талаар товчхон иргэн сануулхад Downing Street-д Борис Джонсон хөл хорионы үеэр 16 орчим хууль бус үдшиглэг уулзалт бол зохион байгуулж исэн. А энэ үед ингийн иргэдийг ковидын тархалтаас болоод гадуур цугларахыг нь бол хуулиар хориглоод байсан. Тэгэхээр эдгээр үдшиглэгүүдийн нэг нь хунтайч Филиппийн оршуулга болохоос өмнө нь хийгдсэн нь бол бүрч олонны одоо идүүцлийг хүрхэд хүргээд байгаа. А тэрээр энэ талаараа анх үгүйсгэж байсан ч баримт нотолгоонууд олдсноор ийх нөхцөл байдал бол маш буруудаж ихэлсэн. За ард иргэдийн амжиргааны зарлын талаар мөн хэлсэн үгээс ерөнхийдөө түүний удирдах арга байрлалын талаар олон нийт итгэл багтай байдаг учраас эцсийн шат хүртэл ийхүү явсан байна. А гэхдээ үүрэг ажилдаа үлдэж чадлаа.